За, сайн байцгаана уу? Би Сонгинохайрхан дүүргийн нэгдсэн эмнэлгийн урологийн тасгийн эмч Ариунбат байна. За, түрүү булчирхайн томрол гэдэг өвчин маань Монгол улсын хэмжээнд нийт эрэгтэйчүүдийн бараг 80-ад хувьд нь тохиолдож байгаа. Сүүлийн үед бүр их нэмэгдэх хандлагатай байгаа. Энэ маань одоо яадаг өвчин бэ гэхээр амьдралын хэм маяг болон насжилтаас шалтгаалсан, бас амьдралын одоо хоол хүнс, хөдөлгөөн, генетик болон дааврын өөрчлөлтөөс шалтгаалан энэ өвчин маань үүсдэг байгаа. За, энэ өвчний үед маань болохоор илрэх зовиур гэх юм бол шээс тасалдах, дусагнах, дутуу шээсэн мэдрэмж төрөх болон шөнө шээх, ойрон ойрхон шээх эдгээр өөрчлөлтүүд илэрдэг. Тэгээд их удаан явцтай. Эрт мэдэх боломжгүй юм шиг санагддаг. Яагаад гэвэл өвдөх зовиур нь бага байдаг болохоор юм байдаг. За, энэ өвчний хувьд ямар арга хэмжээ авах вэ гэхээр шинжилгээнүүдэд харьцуулж харна, лабораторийн шинжилгээнүүд болон эхо шинжилгээгээр хэмжээ болон үрэвсэл юмнуудын шинжилгээнүүдийг үзнэ. А энд тэрэн дээр өөрчлөлт байх юм бол эмийн эмчилгээгээр эхэлдэг байгаа. Тэгэхээр заавалчгүй мэс заслын эмчилгээ хийхгүйгээр бас тэгж явж болох боломжтой. Гэхдээ одоо Монгол энэ эмчилгээний талаар эмийн эмчилгээ хийхэд түрүү булчирхай маань томорж байгаа түрүү булчирхай маань буцаад жижигрэнэ гэж боддог. А энэ маань тэр маань ийм ойлголт байхгүй. Яг хав томрох үйл явцыг нь саармагжуулдаг, илрэх зовиуруудыг нь багасгадаг гэсэн үг юм. За, түрүү булчирхай мэс заслын ямар одоо заалтаар ордог вэ гэх юм бол зовиурууд маань даамжирсан эмийн эмчилгээнд үр дүнгүй болсон тохиолдолд түрүү булчирхай мэс заслын арга. За, энэ арга маань яадаг вэ гэхээр Монголд одоогоор бол дурангийн мэс засал явагдаж байгаа. Энэ мэс засал маань үр дүн өндөртэй. Гэхдээ 100% бол эмчилгээ биш. Түрүү булчирхай мэс засал маань одоогоор Монгол улсад бол бүгд бараг 100% дурангаар авагдаж байгаа. За, энэ мэс засал маань одоо түрүү булчирхайг авсан ч гэсэн хүн хүнээсээ шалтгаалаад тодорхой хугацааны дараа дахиж томрох магадлал байдаг. Энэ нь болохоор 100% одоо нэг авчлаа гээд 100% шууд түрүү булчирхай дахиж томрохгүй гэсэн бол үг биш. А тэгээд хүн хүнээсээ шалтгаалаад 5-аас 8 жил, 8-аас 10 жилийн хугацаанд явсны эцэст дахиж томрох, дахиж зовиур илрэх бас боломжтой байдаг шүү. За, түрүү булчирхай маань болохоор тийм ил тэмтрэгдэх тийм юу хэцүү. Тэгэхээр мэргэжлийн эмч нарт одоо үзлэг онцлогоо хийлгэнэ. Тэр нь болохоор шулуун гэдэсний зайд тал бөмбөлөг хэлбэрээр тийм нэг ил одоо тэмтрэгддэг хэсэг байдаг байхгүй. Тэрийг зөвхөн мэргэжлийн эмч л ерөнхийдөө тэмтэрч үздэг гэсэн үг юм. А тэндээс юу үзэж байна гэхээр одоо бүтэц хатуу, зөөлөн, гөлгөр, барзгар бас дунд ховил одоо тийм өөрсдийн мэргэжлийн байгаа шүү дээ. Тэдгэр зүйлсүүдээ ингэж давхар үздэг байна. Тэгээд эмзэглэл байна уу үгүй юу гэдгийг нь бас үзнэ гэсэн үг. Тий. Тэгэхээр ерөнхийдөө энийг яаж мэдэх вэ гэхээр тогтмол улиралдаа нэг ч юм уу, жил хагас жилдээ нэг удаа эсвэл жилдээ нэг удаа ч юм уу заавалчгүй мэргэжлийн эмчид үзүүлж онцлогоонууд өгөх л хэрэгтэй гэсэн үг. А өргүү болох нь одоо юу гэмээр бэлгийн үйл ажил алдагдана мэдээж. Бэлгийн үйл ажил алдагдахаас гадна хамгийн төвөгтэй хүндрэл нь томорж явсаар байгаад шээс хаагддаг. Шээс хаагдах нь одоо бөөр шээсний зам тэр чигтээ л асуудалтай болно гэсэн үг. Бөөр маань өөрөө ачаалалтай болно, үрэвсэнэ. Тэгээд маш олон тэгээд одоо нөлөөлөх одоо юунууд гэх юм бол архаг хууч өвчнүүд байна л даа. Насжилтаас шалтгаалаад, даавар бууснаас шалтгаалаад одоо ингээд чихрийн шижин, артерийн даралт ихсэх эдгээр өвчнүүд нь болохоор нөлөө ихтэй гэсэн үг. Тэгээд хамгийн гол чухал зүйл гэх юм бол амьдралын хэм маяг л юм даа. Идж байгаа хоол хүнсэндээ анхаарах хэрэгтэй. Бөөр шээсний цамд хамгийн хортой зүйлс халуун ногоо, хийжүүлсэн ус унд, архи дарсны төрлийн юмнууд бас исгэлэн зүйлс бүгдээрээ л ер нь бөөр шээсний замд ачаал их өгдөг. За, ямар нэгэн байдлаар одоо ингээд өвчлөлийн үед гэсэн үг шүү дээ. Бөөр шээсний замын өвчлөлийн үед эдгээр зүйлс маань улам өвчнийг даамжруулдаг талтай. Эмчилгээг бас саармагжуулдаг. Ер нь түрүү булчирхайн асуудалтай хүмүүс маань хамгийн багадаа нэг жил зовиурлачихсан явдаг. А ихдээ 10 10-аас 20 жил болчихсон. Тэгэхээр яагаад ингэж яваад байна вэ? Үзүүлэхгүй, өөртөө ерөөсөө анхаарахгүй. Дунд нь одоо энэ эрт илрүүлэг гэдэг юм гарснаас хойшоо л хүмүүс мэдэж ирдэг болоод. Түүнээс бол бусд үед нь их гүрийгээд яваад байдаг. Тэгэхээр тогтмол шинжилгээ өгч хэвшмээр жилдээ ядаж нэг удаа. Үнэхээр иймэрхүү зовиур байгаа бол ичиж санаа зовох юмгүй үзүүлэх хэрэгтэй. За, эцэст нь хэлэхэд эрэгтэйчүүдтэй хандж хэлэхэд түрүү булчирхайгаа жилдээ нэг удаа зайлшгүй зорж очиж ингэж үзүүлэх хэрэгтэй байна. Шинжилгээ хийлгэх хэрэгтэй. Зүгээр байсан ч хамаагүй, зовиуртай байсан ч хамаагүй ингээд ичиж санаа зовохгүй үзүүлэх, өөрсдөө анхаарах, бас дасгал хөдөлгөөн болон архаг хууч өвчин байдаг бол тэрнийхээ эдгээх тал дээр бас эмнэлгээр явж эмчилгээ хийлгэх нь одоо цаашлаад хэдэн жил эрүүл байх одоо үндэс нь болох ёстой шүү. Одоо энэ өвчнөөс л урьдчилан сэргийлэх бүрэн боломжтой. Тэгэхээр залуу байхасаа л хичээх хэрэгтэй л гэсэн.